Одоо нээлттэй хувьцаат компани болгох хуультай боллоо. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хууль батлагдсанаар банкны системд нөлөө бүхий буюу нэр бүхий 5 том банк нээлттэй хувьцаат компани, бусад банк хувьцаат компани хэлбэртэй болох юм. Банкны тухай 2021 оны 2-р сарын 25-ны өдрөөс сэргэжин, ингэхдээ 2022 оны 6-р сарын 30-ны өдрийн дотор системийн нөлөө бүхий буюу хаан, худалдаа хөгжил, голомт, хас, төрийн банк зэргийг нээлттэй хувьцаат компани болгож, санхүүгийн зах зээлд IPO гаргаж олон нийтэд хувьцаагаа санал болгох юм. Өөр нэг чухал өөрчлөлт нь банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигчдийн төвлөрлийг бууруулах чиглэл нь. Энэ нь банкны нэг хувьцаа эзэмшигчд ангаараа болон холбогдох хэсгийн хамт тухайн банкны нийт гаргасан хувьцааны 20%-аас хэтрэхгүй хэмжээний хувийг эзэмших юм. Энэ зөвлөлтийг 2023 оны 12-р сарын 31-ний өдрийн дотор бүх банк хуулийн шаардлагын дагуу гүйцэтгэсэн байх ёстой. Энд ингэснээрээ хувьцаа эзэмшигчдийн төвлөрлийг бууруулж банк олон хувьцаа эзэмшигчтэй болно гэж тооцжээ. Нэгдүгээрт нь бол нээлттэй хувьцаат компани болно. Хоёрдугаарт бол энд одоо зохистой юм засаглал зохистой одоо хэмжээ бол тогтно. За банкуд бол олон одоо хувьцаа эзэмшигчтэй болснаар бол өөрийн хөрөнгөний хэмжээ нэмэгдэнэ. Өнөөдөр бол нэг хүний хоёр хүний одоо хөрөнгө маань бол нийт одоо эргэж байгаа хөрөнгөний 10% нь хөрөхгүй. Бус нь бол одоо төрийн мөнгө, аж ахуйн нэгжүүдийн одоо харьцагт байгаа мөнгө, хадгаламж эзэмшигчдийн мөнгөөр одоо эргэж байгаа. Тийм учраас бол энийг анхнаасаа хувьцаат компани хэлбэрт ингээд шилжүүлээд ирэхээр хөрөнгийн хэмжээ нэмэгдэнэ. Өөрийн хөрөнгийн хэмжээ. Өөрийн хөрөнгийн хэмжээ нэмэгдсээр бол юу гэхээр хадгаламжийн хүү тодорхой хэмжээ нь буурна. Өөрийн хөрөнгийн хэмжээ нэмэгдэхээр тухайн банк аж ахуй нэгжид олох зээлийн одоо тэр өртгөн нь бол багасч байна. Зээлийн дүн буурсан цаашид зээлийн хүүг бууруулах банкны зөв засаглалыг тогтоож реформ хийхгүй бол Монгол улсын арилжааны банкуд монополь байдал тогтожсон гэж эргэж сүмжилж байсан. За 2021 оны төсгөлд арилжааны банкуд нийт 17.2 их найдвартай зээлийг олгочээ. Энэ нь өмнөх нэг жилийнхээс 800 гаруй тэрбум төгрөгөөр буурс үзүүлэлт юм. Зээлийн өрөө үйлдвэрлэлийг авч үзвэл 9.4 их найд нь аж ахуй нэгж байгууллагын үлдсэн 8.7 их найд төргөн эргэтих. Зээлийн жигнэсэн дундаж хүү 16.6% тавилаа. За зээлийн хүү энэ хүү өндөр байх нь эргэдэд дарамттай. Тухайлбал ипотекийн зээлийг 20 жилийн хугацаанд авсан иргэн 2 дахин нугалж төлөх нь өнөөдрийн бодит зураг байсан юм. Өнөөдөр Монгол банкнаас мөнгө